나왔겠어 그랬지. Жирмада маш хоёр л өрмөц үнэхээр өрмөц номерыг та бүхэндээ танилцууллаа. Уран бүтээлийн дэмжлэг хүссэн. За үргэлжлүүлээд Баяулгийн аймгаас бидний зөринг ирсэн уран бүтээлчлэг тайлсан дахин өрөө. Баяулгийн аймгийн Хурман хааны дэмжид Алтан гац олонд хөгжимд драмын театрын бүжигчдийг өрн залгийн бүжгийг соёлын дөрвөн ажилтан Алтан хуйг дэгэлсэн бүжгийн нэр Той Бастар. За орчлуулаа. Нэрийн эхлэл гэсэн утгатай Той Бастар бүжгийн үзэлбэрийг сонирхсоё.
байж.